Сайн байна уу үзэгчдээ гигэ өглөөний мэндийг та бүхэндээ хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Жаха Тен компани менежер хишиг даваа хүрэлцэж ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Аа, өглөөний мэндийг хүргэе. За, тэгэхээр одоо танай компани ямар үйл ажиллагаа явуулж байна? Тэр талаар танилцуулъя. За, манай компани 2005 оноос хойш тасралтгүй одоо хүртэл 14 жил үйл ажиллагаа явуулж байна. Эрүүл мэндийн чиглэлээр буюу биологи идэвхтэй түн борлуулдаг ийм компани. Би өнөөдөр одоо үзэгч өмнөдөө хэрэглэгч нартай хоёр бүтээгдэхүүнээ танилцуулахар ирсэн. Хоёр бүтээгдэхүүнний мань хэрэгэлдэг энэ олон туршийн хугацаанд хэрэгэлсээр ирсэн маш олон хэрэглэгчд байгаа. Тэр хүмүүстээ энэ өглөөний мэнд хүргэе. Мөн үзэгчдэд бас энэ өглөөний мэнд хүргэе. Тэгэхээр энэ одоо компани маань бол зөв байгалийн гаралтай бүтээгдэхүүн борлуулдаг нөхөн сэргээлтийн бүтээгдэхүүн. Тэгэхээр би хоёр бүтээгдэхүүнтэй хэрэгснээр одоо нэгдүгээр би нэмэгтэйчүүдийн өтрэний үрлийг танилцуулъя гэж бодож байна. Энэ өтрэний үрэл маань одоо пенициллиний шилтэй юм шиг шилэн дотор ганц ширхэг одоо том омега шиг үрэл байгаа тийм ээ. Энийн үйлчлэгээ нь юу юм бэ гэхээр ерөнхийдөө эмэгтэйчүүд маань нэг өтрийн хуурайших тийм ээ. Одоо ялангуяа өтрийн одоо мөөгөнцрөөс болж хуурайшдаг тийм ээ. Одоо хуурайш цэвэршлийн хямралаас болж хуурайшилдаг байгаа. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань өтрийг маш сайхан чийгшүүлж өгдөг. За, чийгшүүлж өгнө мөн одоо цэвэршлийн хямралаас болоод хөөлрөх, тийм ээ, халдуу оргиох, ууртаа уцаартай болох, бодис солилцох, ямрах ийм асуудлууд гарахад бол маш их зөөрөд илэрдэг. Тэгэхээр тэр одоо цэвэршлийн үйл ажиллагаа явагдаад байна гэдэг маань өндөвчнийхаа цусан ангамж маань тэжээлийн дутагдалд ороод байна л гэсэн үг. Тэгэхээр энэ үрэл өөрөө өндөвчний цусан ангамжийг тэжээж өгдөгөрөө давуу талтай. Өндөвчний цусан ангамжийг тэжээгээд одоо тэжээлийн нөхөр зэрэг нөгөө одоо сэвэршлийн хямралуудын зөөрөд маань арилаад өгдөг. А, дээрэс нь бодис солилцоод дархлаа маань дэмжигдээд ирнэ. А, дээрэс нь хэрвээ одоо өвдрээс аван дотор ямар нэгэн одоо улдайл шаргасаар байвал тэр маань нөхөн сэргээгдэж эмчлэгдэж ирэх нэн тийм ээ. За, өтрэний булчин давсганы булчин сайхан чангалж өгнө. Мөн бөөр давхар нөхөн сэргээлт аав. Бөөрийн судас тэжээл аав гэсэн. Ялангуяа хөгшчүүд маань одоо шээс задгарах асуудал их гардаг тийм ээ. Баг залуудаа одоо цистит асуудалтай байсан. Цистит маань эмчлэгдээгүй үлдснээс болоод мөн даарснаас болоод маш их одоо давсаг одоо сулрах шээс задгарах асуудалтай. Шээс тусгнаад байна гэдэг маш их зовиртай. Тэгэхээр энэ өөрө давсаг бөөрийн үйл ажиллагааг дэмжиж өгдөг. Нөхөн сэргээж өгдөг. Тэгснээрээ нөгөө давсганы булчин буюу өтрэний булчин чангалагдаад ирэхээр тэр зовирууд маань арилдаг байгаа. Одоо эмэгтэй хүн болгон тийм ээ одоо давсаг бөөрийн асуудалд орч гоод байдаг. Доороосоо даарал давсаг бөөрийн өрөвсөл эхэлдэг. Тэр өрөвслийг дарж өгдөөрөө даваа талтай. Ийм бүтээтгүүн байгаа. Мөн одоо төрсний дараах эмэгтэйчүүд маань хэрэглэн одоо ямар нэгэн одоо өрөвсөлтэй байгаа одоо менструаци алдагдалтай эсвэл менструаци маань өвдөлттэй ирдэг. Энэ болгоно энэ бүхэнд энэ бүтээтгүүний нөхөн сэргээлтийн шугамар хэрэгэлдэг. Ялангуяа эмэгтэйчүүд маань одоо улаал шарахтай бол эмнэлгээр болоод төлөх хэмчилгээ хийлгээд байдаг тийм ээ. Тэгэхээр төлөх хэмчилгээ хийлгэхээс өмнө ерөөхдөө энэ бүтээтгүүнээр нөхөн сэргээлтийн хийгээ явахад тэр төлөх хэмчилгээ хийлгэх шаардлагагүйгээр тэр улаас чарах маань нөхөн сэргээгддэг байгаа. За, тэгэхээр миом киста байдаг тийм ээ. Миом маань одоо хэмжээгийн томруулчихгүй бариад 40 киста байвал киста сайхан шимэгдүүлээд өгнө. За, эмэгтэй хүн өөрөө одоо дотроосоо эрүүл байх юм бол одоо нүур царай арьс гоо сайхан маань хүртэл гаднаасаа гэрэлтэж харагддгаа гэдэг тийм ээ. Ингээд эмэгтэйчүүдийн бага арцгийн хүндийн бүх хэрэгтний асуудлыг шийдэж өгдөг нөхөн сэргээлтийн ийм сайхан бүтээтгүүн буюу өтрэний там буюу эмэгтэйчүүдийн шидэт үрэл гэдэг байгаа. Тэгэхээр эмэгтэй хүн бол ялангуяа хөгшчүүд маань одоо үлдэрэ хаацаан зогсооцоон гэж ярьдаг шүү дээ. Тэр хүн үлдэрэ хаагаад одоо нас нь өндөр болсон ч гэсэн эмэгтэй хүн л юм чинь тэр өндөвч сав сайландаа тэжээлийн өгөх ёстой. Тэр одоо шээс тасгнаад байгаа асуудлыг шийдэх ёстой. Тэгэхээр одоо ээж нартаа, эмээ нартаа бас энэ бүтээгдэхүүнийг хэрэглүүлээрэй гэж хэлмээрэн. Үнэхээр сайхан үр дүндээ ийм бүтээгдэхүүн байгаа. Ерөнхийдөө одоо энэ нэг хайрцагт 18 ширхэгтэй. Тийм ээ, 18 ширхэг ийм өрөлтэй нэгээс хоёр хайрцаг нэг курс эмчилгээ. Ерөнхийдөө одоо нэг хайрцыг хэрэглэхэд бол нилээ сайхан болчихно. Энийг бас ширхгээр нь борлуулдаг. Ширхгээр нь борлуулахад одоо энэ хуруу бэлдэтэй өтрэнд байршуулдаг. 6 ширхэг ийм бэлдэтэй 6-аар нь ширх нь 15,000 төгрөгийн үнэтэй ийм бүтээгдэхүүн. 6-аар нь авахд ерөнхий зөөрүүд бол арилаад эхэлдэг. Тэгээд одоо курсээр нь сайхан хэрэглэе нөхөн сэргээлт тэжээл авъя гэвэл энийг хайрцагаар нь хэрэглэхэд тангалттай сайхан болчихно. Энийний суур найрлага зөгийн жилийн дээр
суйрлагдсан бүтээгдэхүүн. Бид нар нэг найруулж уугаад идэх тийм ээ. Тэр зүгийн жилийн дээр суйрлагдсан 100% урамлын гаралтай өөрөө өвтрэндээ шингээд уусаад одоо шим тэжээлээ өгдөг, нөхөн сэргээлтээ өгдөг ийм бүтээгдэхүүн буцааж авна маа гэсэн ойлголт байдгүй. Ямар нэгэн харшил байдгүй байгаа. Билгийн хайрцаанд орсон бүх эмэгтэйчүүд маань энийг хэрэглэх шаардлагатай байдаг байгаа. За, хоёр дахь бүтээгдэхүүн бол маш их сайхан хүн болон одоо нүд бол ертөнцийг харах цонх моо гэдэг тийм ээ, нүдний эсийн тэжээл гэдэг ийм сайхан бүтээгдэхүүн байгаа. Ялангуяа одоо бидний цахим хэрэглээ тийм ээ, гар утас, гофитер энэ цахилгаан хэрэгслэлд одоо нүдний маань болор маш хуур ашилт явж байгаа. Агаараасаа хүртэл хуур ашилт энэ тийм ээ. Тэгэхээр энэ өөрөө нүдийг маш сайхан чигшүүлж өгдөг. Нүдийг чигшүүлээд өхөр зэрэг нөгөө одоо хуурайшлтын зөөврүүд буюу аргах, захтнах, хорсох, нулимс гоожох, улайх шинж тэмдэг байгаа бол таны нүд хуурайшж байна гэсэн үг. Тэгэхээр энэ өөрөө чигшүүлээд өхөр тэр хуурайшлтын зөөврүүд аяндаа арилаад эхэлдэг байгаа. Хоёрдоорт нүдэнд хуурайшлттай удаа явснаас болж нүдэнд өөх мах ургадаг тийм ээ. Тэр ургасан өөх махны одоо ургалтыг зогсоогоод айжиндаа шимэгдүүлэх үйлчлэгээ үзүүлнэ. Одоо нүднийха дэлгэцийг сайхан цэвэрлээд өхөр одоо нүд маань сайхан хөх туяатай хүүхдийн нүд чинь цэвэрлэгдэх нь шүү дээ. Одоо миний нүдийг харахад хөх туяатай байгааз. Тэгэхээр энэ мэдчилэн нүдний дэлгэцээ сайхан цэвэрлж өгнө. За, гуравдугаарт нүдний уугийн судас одоо тэжээлийн дутагдлаа ороод ирэхээр хол ори хараа маань моддог. Ялангуяа болрын цайлт маш их эрсэж байна. Болрын цайлт үүсэж байна тийм ээ. Бүрхэгшээд ирж байна. Манантад ирж байна. Тэгэхээр энэ өөрөө нүдний уугийн судсыг сайхан тэжээгээд төхөр нөгөө харах чадвар маань сайжраад ирдэг. Илт сайжраад ирнэ. Нөгөө цайгаад байсан болр маань сэргээд ирнэ. Тэгэхээр нөгөө болр одоо нэг нүдэндээ болр суулгацсан хүмүүс дандаа нөгөө болр нь хуурашаа захтналт үүсгээд нухаад идэг тийм ээ. Тэгэхээр болртой нүдэндээ чиргэж болно сайхан чигш жохны нухалтаа сэргийлэх нь болргүй нүдэ болор суулгахаас болрын цайхаас хамгаалж өгнө. Тэгэхээр хоёр нүдэнд хоёуланд нь хэрэгцээтэй ийм бүтээгдэхүүн байгаа. Энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр ерөөхдөө одоо болрын хагалгаанд орох гэж байгаа, лазер хийх гэж байгаа хүмүүс маань хагалгаанд орох хугацаа болохоос өмнө энийг хэрэглэхэд одоо хагалгаанд орох шаардлагагүйгээр нөхөн сэргээлт тэжээлээ авдаг. Яг нүдний уугийн суцсыг нь маш сайн тэжээж өгдөг ийм бүтээгдэхүүн. Ялангуяа нүдний даралттай хүмүүс байгаа. Айгүй олон жил нүдний даралтын бүтээгдэхүүн хэрэглээд яваад байгаа мөртлөө тэр маань нөхөн сэргээлт, суц маань нөхөн сэргээлтээ авч чаддаггүй. Тэгэхээр энэ өөрөө цаанаас нь суцсыг тэжээгээд өгөхөөр тэр даралтын асуудал айжимдаа арилдаг, даралт тогтворчдаг байх нь тийм ээ. Нөгөө нүдний улаалт маань арилдаг байх нь. Энийг хэрэглэе болохоор маш амархан. Нүдэн дотроо тусаадгүй. Нүдэн анжаад гаднаас нь зохируугаа цацхад одоо нүдний дээд доо зох арьс булчингаар дамжиж нүдний эсэд нэвчиж нөлөөлдөг. Технологи нь Японд ихэлдэг. Японы нано технологи. А доторх түүхийн хэдэн найрлах нь болохоор 100% байгалийн гаралтай хиттийн уламжилт анга ахуйн дээр суурилгацсан ийм бүтээгдэхүүн. 15 мг-тай 25 мянган төгрөгийн үнэтэй. Өдрийн 2-оор өглөө буюу орой 1 цацаж хэрэглэхэд одоо 20 хоногийн хэрэглээ. Тэгээ та бүхэн одоо 5-аас 10 шигийг хэрглэж ич нэг курс имчилгээ. Ингээд 5-5-аараа багцтай байдаг. 5 нь одоо зөвхөн хуурайшлын зовиртой нүд аргаа жилээ захтнаад хорсоод нулимс гоожод улаагаад байгаа бол хуурайшлын зовиртой хүмүүс 5-ыг хэрглэхэд хангалттай сайхан болчдөг тийм ээ. За, өөх махтай нүдний болрын цайлттай мэлээ хараа ойрын хараа холын хараа муудад байгаа хүмүүс бол 10-ыг хэрглэж ич нэг курс гэж яддаг. Хэрэглээний явцад тухайн хүмүүс өөрт нь мэдрэгдээд ирнэ. Ерөнхийдөө баг эхний цацалтаас л мэдрэгдэж ирдэг. Ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр одоо би ард иргэдээ энэ бүтээгдэхүүнийг авч хэрглээсэй. Хэрглэж байгаа маш олон хүмүүс байгаа. Хэрэглэхгүй ийм юм байдгийг ч мэддэггүй маш их хүмүүс байгаа тийм ээ. Тэгэхээр тэр хүмүүсийг бас мэдээсэй те. Нүдээсээ хайрлаасаа хамгаалаасаа. Одоо хаач явсан хүмүүс нөгөө ухаалаг утсаа хэрглээл явж штэ. Нүдээ ерөөсөө хайрлахгүй байна. Орой орон дотроо орчоод өглөө босонгуудад нөгөө утсаа асаагаад нөгөө хурц туяа чинь нүдийг маш их хуурайшуулдаг, маш их хараа модуулдаг тийм ээ. Өөрсдөө наацхан хэрэглээгээ бас нэг хязгаарлаад нүдээ хайрлаасаа л гэж хүсэж байна тийм. За, бол маш гайхалтай бүтээгдэхүүнүүд байна шүү дээ. Одоо ялангуяа ингээд нүдний харааны асуудал бол маш их байгаа. Маш их байгаа. Тий, одоо ингээд утсаар ингээд хүүхдүүдэд тоглуулад байдаг ч юм уу тийм ээ. Ер нь л одоо хүүхдүүд баг хүүхдүүдээс хүүхд наснаас ач бас хэрэгж болохоор болчиход байна уу? Тийм. Болно. Ерөнхийдөө энийг тийм насны хязгаар байхгүй. 6 наснаас дээш бүх насны хүмүүс хэрэглэнэ. Бүх насны хүмүүс. Тийм. Дотор нь зоо байгалийн гаралтай. Яг нь нүдний эмчийн хяналтанда байгаа хүмүүс бол нүднийхээ эмчийн хяналтанд удирдалтаа нэг удаа давтан явна. Аа тэгээд энийгээ хэрэглээд явахад ямар нэгэн тэр тусаагууртай хольч хэрэглэдэггүй. Энэ өөрө дангаараа бүх үйлчлэгээ үзүүлдэг учраас дангаар нь хэрэглэхэд хангалттай. Аа нүдний даралттай хүмүүс бол даралтныхаа тусаагууртай хамт хэрэглэ
хэрэглэж чаад яванда даралт докторчоо тэрнгүүд тэр даралтны тусаа уруудыг хэрэглэх шаардлагагүй болдог аа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт бол маш олон энэ хоёр төрлийн сайхан бүтээгдэхүүнүүдийг бас танилцууллаа. За энэ нүдний одоо цацлага бол эрэгтэй эмэгтэй ямар ч хүмүүс тохиромжтой юм байна. За энэ үрэл бол бүсгүйчүүдэд те ямар ч насны бүсгүйчүүдэд бас тохиромжтой юм төрлийн бүтээгдэхүүнүүдийг танилцууллаа. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг доор гарч байгаа утснаас бас лавлаараа хэлмээр байна. Таны ажил бүс тундра амжилт хүсье. За баярлалаа. Танаа багийн хамт олон бас амжилт хүсье. За ингээд дараагийн нэвтрүүлгээр эргээд уулзъя.